За энэ хил зүйлийг бол манай орон нутагт малчтан маань бас нэлээд анхааралтай одоо ажиглаж байгаа харж байгаа. Энэ үднээсээ бас одоо гишүүдтэй нэлээд холбогдож байгаа. Нэлээд хандж байгаа. За энэ дээр бол бас яг бидний өмнөх хил зүйлэг дээр бас хилцүүлгээс хараад хилцүүлгийн явцад өрнөсөн яриа бол хэвчлэн нөө хөндрүүлэх нөхцөл байдал буюу олон тооны мал идэгийг тайлбарлаж нэлээд ярьсантай холбогдуулаад бас ташаа юм ойлголтууд бас авсан байналаа л дээ. Тэр агуулгаараа бас хандж яриад байна лээ. Тэгэхээр одоо 2 бод буюу 8 бодоос дээшлүүл бол одоо 20 хайл оноох юм байна. Одоо яаж шийдэл оноолуулах юм байна гэсэн юм ойлголттой одоо хүмүүс нэлээ их байна лээ. Тийм учраас энийг ойлголтыг нэг мөр болгох үднээс бас нэг тодорхой болгоод бас хэдэн зүйлийг хэлчихвэр юм байна гэж би бодсон юм. За ер нь бол бусдын малын хулгаас нь бол нэг байна уу олон байна уу хамаагүй одоо ял шийтгэл хариуцлага заавал бүтэхээр одоо байгаа. Энэ бол одоо маргаангүй зүйлээ. За одоо 7 ямаа байна уу нэг бод авсан хулгайлсан тохиолдолд бол одоо 6 сараас 5 жилийн хугацаагаар одоо 20 ял шийтгүүлэх энэ шийтгэл байгаа. За 2 бод буюу 8 богоос дээш бол одоо 2-оос 8 жилийн одоо 20 ялтай хөндрүүлэх нөхцөл байдлуудыг ингээд заагаад өгсөн. Энэ бол их юм тодорхой зүйл байнамаа гэдэг бас хэлий гэж бодож байгаа. За хөндрүүлэх нөхцөл байдлын хувьд хууль санаачлалтын хувьд бидний хувьд бол 4 зүйлийг оруулж ирсэн. За үүн дээр бас ажлын хэсэг бас гайгүй сайн ажилласан. Дээр нь бас гишүүдээс санал гаргаад 2 зүйл нэмэгдээд байгаа. Нэг нь бол одоо ажлын хэсэг оруулж ирсэн улсын хил нэвтрүүлж мал болгаалсан бол хөндрүүлэх нөхцөл байдалтай болгож одоо ял шийтгэлийг одоо диспозицийг нэмж байгаа юм асуудал байгаа. Хоёр дахь нь давасрын гишүүний гаргасан санал байгаа. За амжилтхааны их хөсрөөсөн салгах буюу одоо 5 ямаатай хүний одоо 5 ямааг нь гэдэг юм уу одоо сайдын ганц хүнийг нь авчвал одоо яах юм бэ гэдэг асуудал байна. Тэгэхээр тоонд одоо 2 бод 8 богоос дээш гэдэг дөрөхгүй юм штэ гэдэг одоо хөндрүүлэхгүйгээр авч үзэхгүй гэдэг асуудлыг хөндөд тавьсан. Энэ уг асуудлыг хуульзан байгаа хорондоор яриад ажлын сестэр яриад энэ ноцтой хохирол учруулсан бол гэж оруулж ирж байгаа. За энэ сая хуульзан ойлголтын талаар сая бас байгаа хорондоор хэлж байгаа. За энэ бол энэ хохирогчийн амьдралын их хөсөр болсон эдийн засгийн ач холбогдол бүхий эд хөрөнгийн тамарх ийм хохирол учруулсан бол гэдэг ийм зүйлтэй. За энэ бол одоо саяны энэ амжилгааны их хөсрөөс салгасан болол нь хөндрүүлэх нөхцөл байдалтай болж одоо 2-оос 8 жил хүртэл хугацаагаар хорих ял оногдуулах ийм нэгцэн үндэс бас өгөр бүрдэж байгаа гэдгийг бас хэлье. За түүнээс гадна энэ малчтын маань бас нэгэн бухимдаад байсан зүйл бол энэ нийт тусдаа хөдөлмөр эрхлүүлэх энэ хорих ял оногдуулдаг байсан. За ингээд нэг малын хулгаан ял эдэлж байгаагээд одоо аймгийн төвд нэг хэд хоног 10-аас 30 хоног гудам шүрж байгаа хүрээд ирдэг. Үүнд нь бол одоо малчд нэлээ одоо шүмжилтэй хандж ирсэн юм аа. Тэгэхээр уг ялыг бол одоо энэ хууль санаачилт бол хасч эргэн одоо тухайн зүйл залтаас бол хассан. За энэ залт бол одоо ингээд батлагдаж байгаа. За ер нь цаашид манай хууль хяналтынхан бас байж гэн юм дээр анхаарах вэ гэхээр энэ хохирол нөхөн төлөвлөлт гэдэг юм дээр одоо онцгой анхаарах шаардлагатай байгаа гэдгийг бас хэлье. Улсын прокурорын байж гэн. За ер нь бол төр иргэнийхээ өмнө одоо сэргийгдсэн одоо зөрчигдсэн эрхийн сэргийх ийм одоо үндсэн хуулийн ийм үүрэг хүлээдгээ төрийн үүргээ. Ийм учраас одоо малын хулгай гэмтэрэг ер нь гэмтэргийн бол мас учирсан энэ хохирлыг нөхөн төлөвлөх энэ асуудлаар бол одоо хуулийн байгууллагууд онцгой анхаарал хандуулан ажиллах ёстой. За түүний төр одоо прокурорын байгууллага одоо энд байна. За энэ хохирлыг нөхөн төлөвлөхтэй холбоотой асуудлаар бас энэ хуульзан байгаа орондор бас тодорхой одоо мэдээллүүдийг бас хийх зүйтэй гэж бас үзэж байгаа бас үнд хэлий. Ер нь бол одоо хөндөгдсөн сэргийн эдлүүлнэ гэдэг маань хохирол учруулсан бол түүнийг нь одоо нөхөн төлөвлөх энэ тогтолцоог болгонгүй болох үүрэг нь бол төрж байгаа шүү гэдгийг бас энэ шиг хэлье гэж бодож байна. Йоо үгэл байгаа л да. Тасран гүшүүнэ тий. Тэн дараа нь дэмцэн дэмжээгүүд бас юу байна. За тасран гүшүүнэ.